Сайн уу, ээж? Намайг сонгож төрүүлсэн танд баярлалаа. Хэрвээ та намайг худалдаж авахыг хүсвэл оо яана. Андуурчихтай ээжээ. Яг реклам хийх гэж байна. Таны хүү Төгөлдөр. Баяртай. Яаж яваад байгаа? Бай зээрэй, залуу. Чи надтай мөргөлдсөнөөрөө би шороонд, чи шоронд орж болзошгүй. Тийм учраас тантай мөргөлдсөн Төгөлдөр. А за, бай зээрэй. Надтай дахин шүргэлцээрэй. Баяртай. За баяз, энэ юу ах билээ? Аа, нөгөө реклам хийгээд байдаг. Төгөлдөр өлзий реклам хийгээд байдаг. Төгөлдөр өлзий. Байна уу? За, өчигдөр яасан? Гэж тусдаг шатуй. Та ганцхан автотаа дугаартай болоод ердөө 5000 төгрөгөөр бүхэл сарын турш бүх сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичих боломжтой. Та яг одоо Lime app татаарай. Одоо л хязгааргүй яар. Lime Virtual Operator. Одоо өөрийгөө биш инфлюенсер, диффузер, инфлюенс гэж бодоод байгаа юм байх та. Wow. Онгочихлаа бай.